эмчилгээний тал дээр болохоор зайлшгүй өрхийн эмчээсээ зөвлөгөө авна тийм ээ. За гэрийн нөхцөлт гэх юм бол одоо за жишээ нь гэрийн цэвэрлэгээ гэж болно. Чихтэй цэвэрлэгээ хийх зайлшгүй шаардлагатай. Агаар сэлхэн дотог гарах боломжгүй хөхтэй хамбал өрөөгөө зайлшгүй өдөр болгон ядаж нэг удаа ч юм уу тийм ээ. Агаарч болох шаардлагатай. Агаарч болно гэхээр бас гайхаад идэл та. За яг ингээд өөр өрөөтэй байж өөр нэг өрөөлөгөө хөхтэй авч ороод нөгөө өрөөгөө ингээд нэвт салхилуулчаад за тэгээд нэвт салхилуулсныхаа дараа өрөөнд дулдлаан болчихсныхаа дараа тухайн өрөөнд авч орж ирэх. Бүр яг үнэхээр ингээд хөхтэй авч гарах боломжгүй тохиолдолд хөхтэй яг гадаа гарч байгаа юм шиг хувцлаад тэгээд ингээд өрөөнүүдэд нэвт салхилуулах шаардлагатай байдаг. За чихтэй цэвэрлэгээ гэхээр чихтэй цэвэрлэгээ зайлшгүй ингээд заавалж нэг ариутгалын бодисд нар байх шаардлагагүй тийм ээ. Өдөрт дор хаяж хоёр удаа чихтэй цэвэрлэгээ гэдэг нь тоос шороог арчин, шалаа угаан, за айл болох ууг нь тоос бужигнуулахгүй тийм ээ. Одоо нөгөө тоос урагч ашиглахгүй байх жишээний. За тэгээд ургамал эднэр бас байдаг тийм ээ. Айлуудад тасалгааны ургамал тэднийг бас маш сайн цэвэрлж авах шаардлагатай л да. Тэдмөр өөрсдөө бас яг голомт нь бий болоод ирдэг байгаа. За тэгээд за хоол ундны тал дээр гэх юм бол хүүхэд ингээд өвдсөн хүүхэд бол жирийн үеиг шиг хоол идэх чадахгүй болчдаг, дургүй болчдаг үйлээд тийм ээ. За хоолны хувьд бол зайлшгүй идэх ёстой хэмжээгээр нь бол өгөн за одоо жишээ өдөрт 3 аяг хоол иддэг байсан бол 3 аяг хоол өгнө. А гэхдээ урдны шиг нэг суугаад нэг аягаа бол хүүхэд идэхгүй үйлэг наад зовирлаад идэх болохоор нэг аяг хоолыг 3 юм уу 4 хуваагаад идэх жишээний. А гэхдээ яг өдөртөө өгдөг байсан хоолныхаа хэмжээнтэй хүргэн. За тэгээ хоолны чанарын хувьд гэх юм бол бас тодорхой хэмжээгээр өвдсөн хүүхэд болохоор илчлэх сайтай хоол илүү төлхөө хэрэглэх шаардлагатай. Тэгжиж тохон хүүхдийн маань дархлаа маань сайжирч ирнэ тийм ээ. За тэгээ бантан гэхэд одоо гурил мах хоёр л байх жишээтэй байдаг айлууд бол. За зөвхөн гурил мах гэхгүй одоо өндгөөр баяжуулж болно. Ногоо теоркодод хийчих болно тийм ээ. За тэгээ тоос эднэр хийж болно. Ямар нэгэн байдлаар баяжуулах шаардлагатай. За шингэний хувьд гэх юм бол шингэнээ бол тодорхой хэмжээгээр нэмэх шаардлагатай гэсэн тийм ээ. Урдныхаа хэрэглэдэг гэсэн. Одоо жишээ өдөртөө нэг настай хүүхд нэг 3-4 аяг ус юм уу цай уудаг гэсэн бол тэрнийхээ хэмжээг нэмэх нь шүү дээ. Бага багаар нэмэн. Тэгэхгүй ингээд хүүхд маань мэдээж өвдсөн хүүхд юм чи ээжээгээ ороогоод байнгын ойлгнал тэрэлэл тэгэхэд идэв шүү дээ. Тэгэхээр ээжийн хувьд одоо асар хамгаалагчийн хувьд болохоор шингэнийг нь сайн өгөөд хоолыг нь сайн илүү төлхөө хэрэглэх шаардлагатай л да. За тэгээд мөн одоо гэр бүлийн хүмүүс маань өөрсдөө яах вэ гэхээр тийм ээ одоо гаднаас орж ирлээ хүүхдтэй хүрхээс өмнө зайшгүй бүгдээрээ гараа угаах шаардлагатай. Манайхан ч ингээл зөвхөн гараа угаачаал хүүхдтэй ушаа аман дээрээс нь үнсээд идэх тийм ээ тэр зуршлуудаа бас болох хэрэгтэй. Одоо жишээ аав тамхи татдаг гэлтэгдэг. Тэгсэн мөртлөө би хүүхдтэй хааж тамхи татдаггүй гэл гадаа тамхиа татаж орж ирчихэл хүүхдтэй ушаа аман дээрээс нь үнсээд авах жишээ тийм. Энэ бүх зуршлаасаа бүгдээрээ салах шаардлагатай. Одоо жишээ гадаа гарч орж ирсэн гар нүрэ угаачсныхаа дараа хоолоо хамаа зайлдаг тий өөрсдөө яагаадгүй л том хүмүүс тээгч болоод ирдэг байхгүй өөрсдийн дархлаа сайн болохоор өвдөхгүй а гэрт байгаа хүүхдийн дархлаас бол тий бага насны хүүхдийн дархлаас бол тэгээд тэд нартээ ирэл тээ одоо нэг сандаа ням бактерийг тээж ирээд хүүхдтэд наагаад өчдөг болохоор өөрсдөө тэр тал дээр маш сайн анхаарах шаардлагатай байдаг.